байгаа хүмүүстээ амжилт хүсье. За яг томилогдох бол нэг хэрэг. Тэгээд томилогдохдоо бас нөгөө гендерийн эрх тэгш байдлыг бариад явдаг болсон. Энэ сайн боловч очоод энэ боломжийг харин зөв ашиглаарай л гэдэг зүйлийг би хэлмээр байна. Би тэгээд гол асуудал маань ерөөсөө энэ төрийн албаны хуулийн бас шинжлэлийг явуулъя гэхээр нэр томьёоноос эхлэж жоохон хүнд байгаа маа. Төрийн албаны ангилыг зөв болгоё гэхээр энэ төрийн болон орон нутгийн өмчийн хуулийг зөв хийхгүй болохоор бас болохоо очиод байгаа. Тэгэхээр төрийн болон орон нутгийн өмчийн хуулийг маш чанартай зөв гаргаад төрийн байгууллагт нь ер нь ямар ямар байгууллагууд нь ангиллын хувьд орохоо зөв тодорхойлчвол тэнд ажиллаж байгаа хүмүүсүүд бол төрийн албаагч гэдэг зүйлийг бид нэр зөв тодорхойлно. Тэндээ зөв ангилал тогтоох болцоо бүрдэх гэдэг. Тэгээ би ерөнхийдөө бас төрийн алба гэж нэрлэхээсээ илүүтэйгээр нийтийн алба гэж нэрлээсэй гэж одоо хүсдэг. Тэгээ ерөн зүгээр энэ төрийн чигүүргийг одоо бас мэргэжлийн холбоо шилжүүлнэ. За хуультай зарим нийтийн эрх зүйл шилжүүлнэ гэдэг бол эн чинь өөрөө бүхэлдээ олон нийтийн өмнө буюу одоо зүтгэж байгаа хүмүүс байхгүй. А үүн дотроосоо яам агентлаг дээр ажиллаж байгаа хүмүүс бол төрийн жинхэнэ албаагчтай байгаа. Тэгэхээр энэ зүйлүүдийг ярихын тулд нийтийн албаны тухай хууль, төрийн жинхэнэ албаны тухай хууль, за магадгүй одоо та нөхдийн эрх зүйн байдалтай холбоотой төрийн одоо албаны зөвлөлийн тухай хууль гэсэн юм гурван хууль болгоод ер нь цаашдаа явъя гэж зүгээр би зүгээр хувьдаа боддог. Тэгээ энэ дээрээс гол асуудал нэг хуулийг гурав задлахтай биш. Гол нь одоо төрийн албан агчдынхаа ангилал, за үүнийгээ дагсан сонгон шалгаруулалт нь зөв явдаг байх, за шаардлагууд нь зөв тавигддаг байх. За эргээд энэ төрийн алба нь нэг ажилласан жилээр гэдэг юм уу түрүүн бас хэд хэдэн гишүү хэлж илээ. Энэ зүйл биш бүтээмжийг илэрхийлэх. Өөрөөр хэлэх юм бол шин залуучууд бас орж ирж салхи хэрэгүүлдэг байгаасаа гэж хүсэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол магадгүй нэгдсэн үндэсний байгууллага, түүний төрөлцсөн байгууллагад, олон улсын байгууллагад тэр байгууллагын эдийн шаардлагыг даваад орцсон тэр монгол залуучуудыг ингээд төрийн албандаа урьж ажилуулахад ажилласан жилээр нь боодог ч юм уу, чи шалгалт өгөөгүй юм ч гэдэг юм уу, ийм зүйлээр ингээд боомлдог. Тэгэхээр уг нь бид нар одоо манай Монголынхаа гэлтгүү бас олон улсын нэгдсэн үндэсний байгууллагын ийм байгууллагуудад хүлээн зөвшөөрөгдөд байгаа тэр экспертүүдийг уг нь төрийн албандаа урьж оролцуулдаг энэ бүтээмж, шин соёл, шин хандлагыг, шин мэдлэг, инновацийг авчрах тэр болцоог нь бас бүрдүүлээч гэж хүсэж байгаа. Тэгэхээр энэ зүйлүүд рүү бас нэг жоохон одоо бас анхаарч ажиллахад та нөхдийн бас санаачлаг идэвхтэй байгаасаа гэж хүсэж байна. Тэгээд ерөн энэ төрийн албаны хууль тогтоомжийг мэдээ судалж байгаа байх. Ерөнхий одоо маш товчхон та хэд маань өөр өөрсдийнхээ байр суурийг нэг дүгнж хилээж яг юун дээрээ бас одоо асуудлуудыг илүү их фокуслж энэ хууль тогтоомжийг сайжруулах ёстой гэж бодож байна гэдэг зүйлээ бас нэг товчхон үгээр хэлээч гэж би хүсэж байгаа. Тэгээ өнөөдөр энэ төрийн албанд бол маш цөөхөн хүний За гурван нэр дэвшигчээс гурвуулангаас асуулт асуулаа. Төрийн байгуулалтын байнгын орон дээр танилцуулагдсаны дараалан дагуу Лхагвсрангийн золзоо. Дөрөвдүгээр энэ дэр. 1 минут. За та бүхэнд энэ өглөөний мэндийг хүргье. За төрийн албаны хууль одоо өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөж байгаа хууль бол одоо 17 онд батлагдаад 19 оны 1 сарын 1-ээс хүчин төгөлдөр мөрдөгдөж явж байгаа. Энэ хууль дээр бол сонгон шалруулалт, хяналт шалгалтын ажил, сургалт, нийгмийн баталгааны асуудлыг бол нэлээд сайн тусаж өгсөн гэж бодож байна. За энэ хуулийг хэрэгжүүлэх, төрийн албаны хуулийн хэрэгжилтийг хангах хүрээнд бол 47 захиргааны акт өнөөдөр үйлчилж байгаа. Хуулийн хэрэгжилтийн шинэ төрийн албаны хуулийн одоо хүрээнд бол сонгон шалруулалтын асуудал бол нэлээд сайжирсан гэж үздэг юм байна. Сонгон шалруулалт бол 2017 оноос бүрэн цахимдсан. За хяналт шалгалтын ажлуудын үр дүн бас эерэг үр дүн үзүүлээд явж байгаа. За төрийн албаагчийн ёс зүйн хууль батлагдсандаа За Цэнт даваагийн амар төгс 1 минутанд багтааж хариулна. За төрийн албаны тухай хуулийн хэрэгжилтийг сайжруулах хүрээнд шинжлэх чиглэлүүдийг бол ерөнхийдөө бас судалж байгаа. За, юуны өмнө төрийн албаны үйл ажиллагааны хүрээг шинэчлэн тодорхойлох, яг ямар эрх зүй чадамжтай үүрэг хүлээж ажиллах вэ гэдгийг тодорхойлох төрийн албаны тухай хууль, за, төрийн албан хаагч үйл ажиллагаагаа хэрэгжүүлэхтэй холбоотой хөдөлмөр эрхлэлт болон эрх зүйн байдалтай нь холбоотой төрийн албан хаагчийн эрх зүйн байдлын тухай хууль болон одоо бусад зохицуултыг оруулсан ийм хууль тогтоомж болгож илүү сайжруулах саналтай санал нэг байна. За, ингэхдээ бас төрийн албан хаагчийг үйл ажиллагааг нь дэмждэг, нөгөө талаар үйл ажиллагаа гүйцэтгэлийг нь үнэлдэг шударга ил тод систем, дээрэс нь урамшууллын механизмыг илүү сайн болгох тал дээр анхаарах ёстой. Сонгон шалгаруулалтын тухайд бол чиг үүрэг Бадамд оржийн төгс цэнгэл 4-р энэ дэр. Сайн зэрэг гишүүний асуултанд хариулъя. Төрийн албаны төв байгууллага нь иргэдэд ойр, уян хатан, санаачлагтай, чадварлаг, манлайлал бүхий төрийн албыг бүрдүүлэхийг бол эрхэм зорилго болгосон. Тиймээс төрийн албаны шинэтгэл нь бол зөвхөн байгууллагын бүтэц, хууль эрх зүйн өөрчлөлтөөр хязгаарлагдахгүй. Энэ нь иргэн төвтэй илүү ухаалаг, тогтолцоон чиглэсэн тасалдгүй хөгжлийн үе шат үйл явц гэж харж байна. 2025 оноос бол орчин үеийн хөгжлийн чиг хандлагыг шинэтгэлийн суурь болгож, мэргэсэн тогтвортой, оновчтой бүтэц зохион байгуулалт бүхий инновацлог төрийн албыг төлөвшүүлэх шаардлагатай гэж харж байгаа. Баярлалаа. За, Нанддын Наранбатар гишүүн асуулт асууж өгөх гэлээ. За, гишүүн